гишүүдтэй өдрийн мэнд хүргэе. За тогтоолын төсөл бол үндсэндээ ингээд нэг мөр батлагдаад хэрэгжих шатанд орох нь байна. Тэгээд тогтоолоор бол зөвхөн одоо энэ ноолуртай холбоотой асуудал биш, ер нь цогц асуудлыг бол шийдснэг манай ард иргэд маш сайн ойлгож байгаа гэж бодож байгаа. Тэгээд энд бол яг хөөхлөөр малчдынхаа бас амжилгааг дэмжих төрлөөр энэ одоо килограмм ноолурт тутамд нь 20,000 төгрөг олгоно гэсэн энэ асуудал яригдж ингэж одоо нэг мөр эцлэгдэж байгаа маа. За энэ асуудал дээр яхав зүгээр нэг улс төр яваад байгаа юм. Одоо сонгуульд өгч байгаа улс төр одоо явах нь зөвч байдаг байлгүй. Явахаас ч аргагүй л байх. Тэгээ энэ бол зүгээр улс төр биш юм байгаа. Энэ бол ковидтэй давхцаад яах аргагүй юм давхцал бий болоод нийгмийн эм зөвлөгтэй өндөр наснуудаа хүүхдүүдтэй ажилгүй иргэдтэй малчдаа одоо нийгэм төр засгаас үзүүлж байгаа ийм л одоо бодлогын дэмжлэг юм байгаа юм шүү дээ. Тэгээ энд би бас нэг зүйлийг онцолж хэлэхсэн юм аа. Манай Баян-Хонгор аймгаас ялангуяа одоо малчид маань ихээр асууж байна. Улсын их хурлын гишүүд ирж ноолурыг одоо 85,000 төгрөгөөр авна гэсэн цуурхлыг одоо их тарааж байна. Тэгээ одоо энд бол өнөөдрийн энэ чуулганы хуралдаанаар ард иргэд маань малчид маань нэг мөр ойлгож авсан байхаа. 20,000 төгрөг бол одоо ингээд үндсэндээ одоо ойрын хугацаанд дансанд нь бол орчихно. А ноолуурах асуудлыг бол зах зээл дээр худалдан авж байгаа компани, хувь хүмүүс одоо худалдан авагч нартайгаад малчид маань үнэ тохирч борлуулах асуудал байгаа гэдгийг л одоо бол онцгой анхааруулж хэлэхгүй бол малчид маань эргэлдсэн байдлаа асуулт хэрүүлж байгаа учраас энийг би зориуд хэлье гэж бодсон юм. Тэгэхээр аль нэгэн гишүүн, аль нэг аймаг сумд тойрогдоо очоод ноолуурыг 80-85,000 төгрөгөөр авна гэсэн ийм асуудал бол байхгүй шүү. Урд нь одоо малчидтай худалдаа хийжсэн компаниуд, үндэсний үйлдвэрлэгчид, за дундын одоо чэнжүүд энэ хүмүүстэйгээ та нөхөд маань ноолуурынхаа үн ханшийг тохирч одоо өгч авалцах нэ. А төрөөс бол килограмм тутамд нь за яамнаас хэрэгжүүлж байгаа бодлогын хүрээнд стандартын дагуу хэмжээ дамжаагийн тооцоод А дансаар ингээд төрийн олох дэмжлэгийг бол малчтай олгочих юм а. За энийг бол одоо улс төржүүлж ядангуяа юм хактар цуу битий тараагасаа нэгдүгürt, хоёрдугаар малчит манд одоо нэг мөр ойлгоорой. Гишүүд бол очиж хизээш ноолуур авахгүй шүү. За тэгэрийг одоо зохион байгуулж байгаа асуудал байхгүй. Урдын адил одоо өгдөг авдаг сувснараа бол одоо өгч авах асуудал. За гадаадаас орж ирэх худалдаа авагч нарыг бол бас оролцох тал дээр засгийн газар бас арга хэмжээ авж байгаа гэдэг бас хэлэх зүв бах. Өрсөлдөөн бий бол зорилгоор. За баярлалаа. За өгчлээ.